Би төвшөө. Би төвшөөсөн үү? Төвшөө. Би төвшөө. Би төвшөөсөн. Чаранд угаасаа ийм их байдалх те угаасаа. Мэдгүй бэ. Чи амьдралаас би бас хөвгтөн. Шат яа амар юм бэ. Эндээ өгч байгаа ч мөгч бас нөөбстэй. Алсан гэсэн. Надад маш гой сайн төлөө. Төвшөө. За өглөө сайн байцгаана. Яг одоо Look Into-гийн маань шинэ төлөвлөлийн 2 дахь дугаар эхлэх бэлэн болсон байна. Өнөөдрийн зочноор Төвшөө. За өглөөг авч ирсэн. Би төвшөө. Би төвшөөсөн үү? Төвшөө. Би төвшөө. Би төвшөөсөн. Төвшөөдөө баярлалаа. Тэгээд өглөөг авч ирсэн чамд баярлалаа. Тэгээд өнөөдөр бас бидний ярилцах байгаа кино нэлээд сонирхолтой кино байгаа. Тэгээд манай Төвшөөгийн хувьд бол сонгосон кино нь ерөнхийдөө өөрийнх нь амьдралтай болон мэрэгчлэлтэй холбоотой тийм кино сонгосон байгаа. Тэгээд Escape from Alcatraz гэдэг юм шангоос орж байгаа бодит амьдралаас идэвхтэй бүтээсэн бас нэг сонирхолтой кино байлээ. Бидний өнөөдөр үзэж байгаа кино бол бодит явдлаас идэвхтэй бүтээгдсэн Escape from Alcatraz. Alcatraz нь бол Америк нэгдсэн улсын түүхэнд байсан хамгийн хатуу хүнд дэглэмтэй хэнийх ч хүн орж байгаагүй шорон бөгөөд энэхүү шоронгоос 1960 онд 3 залуу гаргасан түүхийг энэхүү кинонд өгүүлэх болно. За тэгэхээр манай төвшөөгөө сонь сайхан юу байнаас бас үзэгчдээс уугаа танилцуулж төхөө бас. За намайг Төвшөө гэдгээ. Би ер нь бол зураач мэрэгчлээ гэхээр зураач мэрэгчлээ гэсэн. Ер нь бол зураг зурдаг юм би. Зураг зурдаг. Тэгээд давхар нэг контентууд хийдэг Canon дээр бас ажиллаж байлаа. Storyboard зураачаар ажиллаж байсан. Зарим нэг контентын найруулга дээр ч юм уу те маркетинг ажил дээр ер нь ингээд янз бүрийн юм хийдэм дөө. Ер нь би чөлөөт уран бүтээлч гэдэг байна. Баярлалаа. Окей, тэгэхээр өнөөдөр бас төлөвлөлөө шүү дээ. Зургийн одоо storyboard дээр зурдаг гэсэн. Тэгвэл кинон дээр бол нэлээд үйл явдал бол надад тийг санагдсан нэг юм. Нэг нушаад байхгүй ойлгомжтой. Шууд яг яах гэдэг нь ойлгомжтой. Тэгээ хурдан үйл явдалтай тэгээ нэг юм яриа байхгүй үйл явдал нь сонирхолтой санагдсан. Тэгээд энэ хүү storyboard-ыг одоо жишээ нь зохиод юу нойролцоогоор хичнээх юм болсон бол тэр талаас нь гоё юм үзэгчтэй бас тийм мэрэгжлийн талаас нь гоё тийм. Чиний бодлоо. Юун дээр Canon-ы хатлаас яг Canon дээр ч нөгөө storyboard-уудын сцены тооны гэдэг байхгүй юу? Нэг сцен дээр юм болон тэгээд нэг ингээ хэсэг явж байгаа үйл явдлыг нэг сценийгт очоод тэр сценээр нь яг ингээ storyboard-ын зургийн тоогоор жишээ нь боддог. Тэгээд энэ Canon дээр жишээ нь амар цөөхөн сцен. Эхлэлийн сцен, ингэж байгаа сцен, зураачийн сцен, оруулж байгаа тэр сцен гэдэг. Тэгтээ нөгөө яг тэр сцен болгоныхын дунд нь жишээ нь ингээд өнгөрснийг санахтай дуу хөгжим авах тийм байхгүй. Яг ингээд реалистик болж байгаа процессор ингэж гинт гүйлгэж урагшаа ингэж хурдлуулахгүйгээр яг ингээд шулуун зам. Яс киноны нэг арга үйл явцтай гэдэг чинь нэг зурдаг. Амар яг зураг аваад тэр хан би тэр гайхаад байгаа байхгүй. Бас яг нэг тийм чинь болсон ч юм болоогүй ч юм яг үнэн бодлыг мэдэхгүй л л да. Тэр нэг агаажуулах хоолгоо өгдөөд тэр зураад ингэ тавьчихдээ штэ. Тэр боломжтой юм уу? Чи зүгээр төсөлд яг үнэхээр тэгж амар зураал яг хүн нүдэнд таагдахаар гайгүй амарх шүү. Гайгүй тий. Чи хитэн цаас авлаа. Тэгээд чинь нөө бэлэн будагтаа байгаа шүү дээ. Будагаараа л юм чи. Хөл хэдэг Canon донд. За тий Canon донд. За окей тэгвэл хэд хамтдаа кино руугаа орцгоо тэгээд Escape from Alcatraz гэх кино бол 1970 онд хийгдсэн. Ерөнхийдөө үйл явдал 1960 онд бас нэлийн хуучны үйл явдлыг харуулдаг. Гэхдээ энэхүү би бас киноноос одоо орчин үед хийгдсэн, сүүлийн үед хийгдсэн шоронгийн авалтай кинод байгаа шүү дээ. Одоо чинь Green Mile нөгөө нэг юу лээ. Юу лээ бас нөгөө нэг кино. Юунд айгүй санаа авсан юм санагдсан надад кинонуудыг. Юунд Шавшанк амар төстэй. Амар төстэй санагдсан тий. Яг нөгөө нэг юм ойлголт хавд. Тэгээ ихний хэсэг бас амар юм хэцүү. Яг ингээд ерөөсөө ямар ч нэг кат байхгүй. Шууд онгоц дээр яриад бууж байгаа халахж байгаа яг энэ үнтэйгээ хамт шоронд орж байгаа юм шиг мэдрэмжийг төрүүлээд байгаа байхгүй юу? Ямар ч юу скип байхгүй. Би бас эндээс нэг факт судалсан л дээ энэ шоронгийн үйл явдал яадаг гэсэн нэг юм далаад усаар нэг бүрхүүлсэн байгаа шүү дээ 2 км-ийн зайтай хүн сэлхэд бол ерөөдөө кинонд хэлтгэлтэй сэлхэд бол ерөөдөө бол яг давлгаанаас болоод 20 км сэлхтэй адилхан бас хүүтэн тийм байдаг. Тэгээд ганц энэ шоронгийн нэг сони юм болохоор халуун усанд оролдог гэсэн хүмүүсийг гэж байгаа байхгүй юу? Яагаад тийм гэсэн чинь хүн ингээд халуусанд орж жагаад хэрэг ямар нэгэн байдлаар шоронгоос ороод хүүтэн услуу байхад цочраад ингээд те шууд ингээд
татаж матах тийм бас эрсдлийг тооцоолж матаасан бас юм. Шорлчин угаас данд хүүд тусдаг. Энэ хүүд тустай. Энэ ганцхан халуустай шоурны хот. Үгүй. Одоо яг энэ хэсэг байхгүй. Энэ хэсэг болохоор нэг чи санаж нэг Green Mile дээр нэг залуу байдаг шин. Jiggles гэдэг нэг юм холгонтой. Тийм яг нөгөө Харагдсан байна уу? Чи наад энэ чинь юу өстэй? Ал Капон өстэй. Al Capone гэдэг юм бас том босс. Нөгөө нүдэн шилтэй энд мөн те. Тийм мөн. Энэ үнчүүлээ яадаг юм блэ? Энэ Ал Капон чинь гэхдээ яг би үзчихэд анзаарсан яг энэ зохиомжтой юм уу жихээс байсан юм билээ. Гэхдээ яг энэ хүнийг одоо олж Al Capone гэж юм би мэдэхгүй л байгаа даа. Ал Капон гэж одоо нөгөө юу штэ Мафийн том босс. Итали гаралтай нөгөө Америкийн том мафийн Ал Капон чи яг хамгийн одоо том алдартай мафийн толгойч нь. Тэгээд Ал Капон ч баригдаад нэлээд болж байгаад тэгээд Алькатразад ирсэн юм билээ. Алькатразад Тийм баха. хэдэн жил хоригдсон гэлээ. Энэ Карон дээр бол хоригдоод бараг 20 30 жил болсон юм шиг болоод байгаа. А энэ тэгээд нөө яг Шавшанк дээр гардаг шиг юу болоод байгаа байхгүй. Нөгөө гей залуу байдаг шүү дээ. Банд шинэ банд гэдэг. Банд пэйж. Шаранд угаасаа ийм их байдалах те угаасаа. Мэдгүй Чи бэ. амьдралаас тавсан. Хойлоотой ингээд Шавшанк дээр ингэдэг байдаг шүү дээ. Энэ чинь Шавшанкээс нэг 19 жил өмнө гарсан кино. Тий. Тэгээд энэ Green Mile дээр гардаг шүү нөгөө нэг юм хоолноос нүтгээд гэсэн чи наатаа идэх чинь үү гэдгсэн чи идэхгүй гэдгсэн нэг ах ингээд авсан нөх тийм нэг доош өгсөж хулганд өгч идэг. Тийм нөгөө Яг энэ тэр чинь зэрэгч болгонтэй тий. Тэг би энэ их чи нэг л юм дежавудэд байгаа санагддаг тийм. Аа чи юу үлээ гэж. Юу лээ гэж би нэг мэддэг юм санагдаад. Тэгээ яг үзэж та гуйлж үзсэн байхгүй Шавшанк хэдэн онд гэсэн чинь 18 л 19 жилийн дараа гарч ирсэн юм л. Энэ киноны дараа тий. Тийм. Тэгээ Грим Айл чи бүр хоош уус тий. Бүр хоош. Тэрний өмнө тэгээд шоронтой яг 3 том канон энэ 3 л шүү. Тий. Шоронгоос 30 100 удаа хордлого гарч ирсэн бөгөөд 15 хүн баригдаж 8 хүн бууж өгч болио би бодлоо гэд 7 хүн буудуулж 1 хүн живсэн баталгаажсан мөгөө 5 хүн зогцолдоогүй гэж байгаа байхгүй. Тэрний одоо эндээс 3 нь бол 2 нь бас мэдээ. 5 орсон боломжтой юм шүү. Яг тэгэл ер нь гэхдээ энэ кинонд тэгдүүсээ зөвсөлтөнчлөөдөө шоронгоос орсныхын дараа энэ ч хаагдсан гэдэг юм. Энэ сценэр амар гоё ярианы хэсгүүд явдаг шүү дээ. Чиний нэрийг хэлсэн Юу вэ? Дарга нь ингэж хэлдэг. Бид нар энд сайн иргэнийг бэлддэг, сайн одоо юу хоригдогч юу гэдэг лээ. Сайн хоригдогч, сайн сонс. Шоронд хоригдож байгаа нь юу гэдэг лээ? Хоригдол. Бид нар сайн иргэнийг бэлддэг, сайн хоригдол бэлддэг газар. Бус шорон ч нөгөө нийгэм буцааж гаргахын тулд нөгөө хүний хүмүүжүүлээд ингэ бэлддэг шүү дээ. Бүр шал өөр. Гэтэ ер нь бол нэг баг насаар харагдсан хүмүүс байдаг юм шиг. Тийм их насаар өргөцсөн. Ингэдэг байхгүй манай энэ харчин энд хэлдэг шүү дээ. Ингээд манай гарах боломжгүй байсан бол би тэр амиа хорлох байсан юм а гэдэг тийм их утгатай юм Аа, ер нь боломжгүй байсан бол боломжгүй байсан бол би зөв хэлчих шууд амиа хорлох байсан. Энэ залууг ингээд юу гадаг шүү дээ. Хизүү гээд Тийм. хурцлаад идэг юм. Боломжгүй. Дээшээ гараад ийм агарын хоол байгаа. Тэгээд дараа нь яах вэ гэдсэн чинь харалцчаа төлхөрийг асууад авчих гэдэг шүү дээ. Тийм. Ахилаа Б блокоос гарахын тулд ахилаа зүссэн гэж байгаа байхгүй. чамайг хэн гэж Яг бүгд нэмж оруулсан. зөв канон дээр яг чимэг оруулах гэж. Энэ цэцгээр амар олон юм зөвлөдөө шүү дээ. хорон дунд хоригддаггүй миний дотор байдаг цэцэг Миний дотор төсөцгөн бич. Их хвчлүүлэх гэсэн үг юм. Тийм. намайг доо тэрийг усыг хардаа. Тэгээд яг энийг хараа амар санагдчих шүү дээ. Тулд дороо иж 2 кг Шорончин ингээд зайтай идэг мөртлөөсөө энэ ингээ харангуудлаа. Энд чинь нөгөө Сан Францискогийн яг голдоо байгаа шүү дээ. Тэгээ ингээ харахаар яг нөгөө Сан Франциско 2 км цаана ингээ том том барилгууд нь харагдаад. хэдхэн минутын дотор л хөл гарч чинь мдээгүй. Би нэг ийм хүн мэдрэмжийг авч ирсэн байхгүй. Имлэг нөгөө амар удаан хоригдчихсэн гэнэ яа. Яг тийм болчихсон. Хөвчихсэн. Тэгээд ингээд заримдаа энэ газар чиг цонхоор ахаар ингээд хүмүүс ингээд автобус суугаад нэг яваад байгаа байхгүй. Тэгэхээр яг ингээд энэ цаана нэг амжилт өрнөд ингээд дотор нэг хоригдсон юм шиг сонир мэдрэмж аваа. Тэр амар онцгүй мэдрэмж. Цонхоор хараад хүмүүс ингээд гоё яваад байгаа. Одоо нэг докийн өрөөнд ирсэн баг цаа юмнууд энэ үлээд. Энэ юу сая ингээ хумсногтой ургаач байгаа шүү дээ. Тийм. Тэг манаслаад хумсногт нь байгаа шүү дээ. Тийм байгаа. Тэшин дээр эхлэлээр авдаг шүү дээ. Яг Яг тэр авчдаг үстэй. хоёр талаас нэг нь авчдаг байхгүй. Аа. Аль хэзээ авцсан байж. Ийшээ орохдоо зүгээр унгад юм шүү дээ. Би юм үлээ гэж. Гэхдээ энэ зүгээр тохиолдлоор унгаач. Тохиолдлоор унгаач. Нэг тань азгүй үйл явдал очиж байгаа байхгүй.
Манай нөгөө зурдаг ах байгаа шүү док ингээл зураал явж. Тэгээд энэ шарангийн дараыг зурж байгаа гэж гэсэн. Тэгээд энэ яг хаа мдээгүй тэрийг зурж байгаагүй мдээгүй шүү дээ. Тэгээд явж хаад зүгээр юм шалгаж явж хагаад хосны утгаа унгаагаад тэг өрөөлөө нас чинь зургийг нь үзээд тэг ягаад чи мэдгүй өөртөө таалагдаагүй юм шиг байгаа миний бодлоо. Тэгэл энэ хүний зурхыг болиул гээл болиулснаас хойш аюу хэцүү үйл явдлаа л. Тэр амар төгшүүртэй хэсэг. Яа агүй. даалтноос зураг зурх эрхийн хас. Одоо орчин үеэр иймэрхүү нэг юм эвгүй юу болох гэдэг мэдтгүйсэн зэрэг амар клоп шот ашигладаг шүү дээ. Яг тухайн хүний царайг харуулад нүдийн ч юм уу. Тэгвэл энд ингээ яг нэг ингийн юм медиум шотоос одоо гайхаж байна. Яа. Жоо юм уу тийм ямар ч ойлж байлдгүй. Тэр надад эвгүйс ахгүй. Эндээс хурдан гарга. Окей, гарга. Яг энэтэй зөвхөн утга санааны хувьд болохоор ерөөдөө ингээд мэдхгүй одоо юу мэс чимтэй нэг юм. Миний ихчлөө гэдэг хулгайлчлаа ингээд яах вэ? Чи аваад ихчлээ байна. Тийм их утга санааг илэрхийлж байгаа ч юм. Нилээн гүн жоо гүн утга илэрхийлээд байгаа юм шүү. Киноны метафор. Тийм. Яг одоо энэ докын гаргаж байгаа үйлдэл байгаа шүү дээ. Ийм үйлдэл гаргаж байгаа. Чин чамд таш яг иймэрхүү юм тохиолдсон бол яг одоо чиний одоо би бас хөвгтөн. Шат яа амар юм бэ. Гэхдээ би бас зөвхөн оронд нэг бодол та шоронд амар олон жил болсон. Тэгээд одоо би чинь зүгээр ингээд шоронд байлаа гэж бодсон. Надад жишээ нь ингээд бодог биер байхад би тэнд одоо эрхчлөлөө мэдэрч чадна байхгүй юу? Өөрөөхөө хүссэн юм ингээд шинээр бүтээгээд сонирхолтой чадвар маань сайжраад ингээд арай нэг юм хийж бүтээгэр хүний аж стресс ярилдаг шүү дээ. Тэгээд өөрт нь ингээд байдаг нэг юм үнцэнтэй ганц юм зүйл байгаа байхгүй юу? Тэгээд тэрийг хэрвээ булаач юм бол жишээ нь яг тэр чинь яг жинхэнэ утгаараа миний шорон болж шүү дээ. Тэгээд ялангуяа алкатрацт бол оргож чадахгүй тэнд ингээд насаараа байх хүнд бол би бол ингээд тэгхэл байсан баг гэж. Тийм шүү те. Хэцүү те. Яг кино үзчихээс надад л санагдaltaй. Муу хаштай. Үгүй ингээд юу ингээд одоо зураач хүн чинь ингээд өөрийнхөө ингээд би бодгийн юм өндө бүр амар харам гэдэг. Хандгаа өгч байгаа ч мөч нөөбстэй. Годгий чинь хэлж өгч юм. Хүмүүс ингээд амар олон ингээд бодог модог би харандахаар нэг юм өгч гэдэг баг. Тэгээд энэ сая энэ гардаг нэг нүдний энэ дөрөв штэ. Энэ хүн бас нэг тийм түүхэн бод хүн байх гэж бодсон. Энэ шорон чи амар олон юм завтай юм алдагтай хүн хэрэгжсэн. За алдартай ч юм зүйл. Завтай завтай том гэмт хэрэгжсэн. Яг нэг цаг үед. Сая бас нэг өвөл гаргав. Надад томсны утга байгаа. Одоо төлөвөө авч байгаа тийм төлөвөө. Тэр нөхрийг нь яг юм зурдаг хэсэг нь зөв юм бохоггүй. Дараагийн тоолго усгад тэд мэдчих юм. Тэг би гайхаад байхгүй. Эний чодоос 2 жилийн төлөвлөгөө юм уу? 2 жил биш ээ. Төлөө гаргаад орох хүртлээр бэлдсэн хугацаа. 2 жил. Тэр 2 жилийн хугацаанд үнэхээр тэгж амар зурдаг болохоо. Чи үсчнээ. Гайгүй. Чи ямар нэгэн реалистик яг бодож байгаа шүү. Гэхдээ Өнгийн харал болоо шүү. Хана юм байлаа гэхэд будгаа яг ийм хөө хийлээ. Бодит тэр яг ингээд бод зургуудыг харсан уу? Яг адилхан уу? Яг адилхан. Яг энэ кинонд гардаг шиг тэр нэг манекены ингээд толгойн хэлбэр нүд мүдээ зурсан. тэр нэг хийдэг амар те. Тэгээ ингээ хан дээр байгаа цаас магасан. Тэр бол ингээ хальт харахаар юу анзаардаг. Албагаа сойж болох. Энийг шууд ойлгож явах те алга болгох шиг нэ юм. Төлөлөө хүн биш. Амар сони. Хамгийн цаг талдаа хамгийн хатуу ширвэ штэ. Шорон мөртлөөсөө ингээ харалцчаад уулзнаа. Би халбаас хэлмээр байна. Нөгөөд би галтгоонд ажилламаар байна. Тэр бас нэг тийм тэгвэл Америк болохоор ингээд хамгийн чанга шорончсан тийм хүний эрх мэрхийг хангах юм уу? Маш их өсөж байна. Хоол хийж чадах уу? Энэ халбыг буцаагаад өөр халбаг авчуулах уу? Мэдээж шүү дээ. Би бас сүүлд нь хоёрыг авсан ойлгох. Тэгтээ яг үндэ энэ дээр тэгвэл халбаас олж байгаа юм бол өгсөн чинь. Шавшинг. Шантыг авчихуулгаад. Юу шант хэрэгтэй гэдэг. Шант юм уу шант юм. Анимашн үздэг бол яагаад анимашн үзэх дуртай? Анимашн болохоор яг мэрэгчтэй холбоотой ч юм уу зурдаг болохоор ингээд үз санаа авдаг, inspiration, motivation авдаг ч юм уу. Тийм их хөө. Би кай ээж суугаар угаасаа ийм болчих юм те. Би ээжтэй ерөөсөө айлын жилүүд үздэг байхгүй.
Зүгээр л сайн анимашн, сайн кино үзэх дуртай. Хамгийн сүүлд үзсэн анимашн. За зүгээр ярьж юм асуулаа. Кино. What if-ийн сүүлийн сизнүүдийг л дахиж татж үзсэн. Disney Marvel. Гоё. Кино майнес онцсон шүү дээ. Godzilla. Японы. Тэгээ энэ амар төвшөлтэй хэсэг хоёр дахь бэлэн болно гэж байгаа шүү дээ. Тэгээс киноны зөвлөх. Зохиол байсан уу эсвэл тохиоллох Гоё төвшөлтэй болох хэрэгтэй шүү дээ. Тэгээ дээр харахаар нэрээ. Би бол бодод таахгүй бас энэ чимийг хараад тэгээд улаан цай хараад байгаа шүү дээ. Ачаад тэг мэдгүй байх гэхээр айгүй сайн зурсан баг. 2 жилийн болсноос нэлээд амар нэрэл яарад байгаа байхгүй тий. Нэрэл сандаацсан яатсан л яваад байгаа манай хэд бол. Энэ минийг ажиж салгалаад авчихгүй зүмдөө. Эндээ гацаад Сонио эдрийг оргосон гэдгийг мэдж байгаа хүртлээсээ гэдэг. бүтлгүүдэх гэдэг юм шиг тий. Энэ бүтгэхгүй. Энэ өөр хэмтэн тэгээд аюу хэцүү энэ одоо. Тэг яагаад хүрхгүй юм? Хан ман дээр ингээд өшөглөөд байсан. Би бас ингэж бодсон л доо гэхдээ удлаа. Цамцаа таилж агаад Ингэж мингээд Монгол хүн бол зүгдөөд өмд манх цаг цамцаа таилж агаад ингэж агаад нэг гогцоо гаргаад эсвэл бүсмөс байгаа шүү дээ тийм. Үеийн шоронтой амьсгал бүстэй. тийш тий. Бүс байгаа шүү дээ. Нөө шоронгууд чинь амин оролцсон гэдэг бүсмөс өгдөг шүү дээ. Энэ шорон бүстэйс. Хүүтэн хамаагүй гайгүй шүү дээ. Тэгтэл үтэмстэй юу хүүт тус гэдэг чинь. Хардсны усанд орчих гэж. Хардсны усанд авах ч юм би үүний бие бэлдчихэж бодсон шүү дээ чинь гэдэг юм. За ингээ өглөө нь болоод. Ингээ 9 цагийн дараа. 9 цаг мэдээг байгаа юм чи хамгийн тий. Тэгэхээр бас амар төлөвлөгөөний дагуу бол агсан байгаа байхгүй нэд. Одоо нэг манай гонёглцсон аа. Буцаад ирсэн байна шүү дээ. Одоо буцаж ирэхгүй яах вэ тий. Тэгээд одоо Босс Морис өнөөдөр өөр камер руу шилжин. Босс гэж хэлсэн шүү Морис. 109-ийг нэ. тэгэхээр хоёр дахь шилж өглөө шилжүүлнэ гэжсэн. Нэгдгийн шөнө гацсан байна. Би чамайг босс гэж. Бурхан минь. харалцсан юу болсон лээ. Монгол очоод байгаа юм. Oh shit гэсэн чи борхон. Манекэн имиж менежер хийсэн байхгүй. Тэ үзээ. Энэ хөө ажиллаг болсон. Энд төсөлтөөс бол манай Клинт Иствуд ах маань өөрөө зураг дэвтрийг оллоо. санаачилсан. Кино сайн бол ингээд толгой ингээд дууссан гэж байгаа байхгүй. Тэгвэл тэд Джеймс юм байна. Яагаад? Чугул гэж бодоод Би бас авчихсан юм хөөшөө гарч ирсэн. Живэвгээ. Яг нэг үзэгчдэд нэг юм живсэн живүү гэдэг юм аргаа үүсгэж байгаа байхгүй бас киног ярих юм. Одоо шинэ дараа нь 72 онд ч юм гарсан гэж байгаа шүү дээ. Тухайн үед бас гараалгүй амт жоохон сонирхол үзэж байгаа гот энэ живсэн үү живээгүй юу гэдэг тэгээ бөө маргаан болоо л тэгээ па. Энэ үстэй одоо хүртэл хаагдаг султаа яваад байгаа юм шүү дээ. Тийм тухайн үед тэгэхээр 60 онд босон үйл явдлыг 72 онд 10 жилийн дараа хийсэн. Тэгээ нөгөө хүмүүс ч амьд байгаа шүү дээ мэдээж хийсэн. Мэдээж өөрсдөө энэ киногоо үзсэн байж магадгүй ш амьд байсан бол үзсэн ч юм уу. Энэ хөө ярианы сэдвүүд тэгээ тухайн үед бас дэлгэрчсэн болов гэж би санагдаад байгаа байхгүй. Яг тэр үед камер цаг гартаа хэр их орлон болгохтой хэр их амир вайрал гэсэн бол Алсан гэсэн. Шигтонд ярал дээр гэсэн. Энэ цэцэг энд ургадаг үү? Энэ арал Тэрийг халнаа л гэж тий. Сонирхол. өчигдөр орой давлгаа зөөлөн байсан. Хэрвээ тэд гэрэл унтарсны дараа шууд явсан бол нийт 9 цаг 30 минут өнгөрсөн байна. тэд живсээ. Хүлэмжшүүлэхгүй Тэгээ тий. бүрий Бууж. хацаагаад. Тэгээд бас сүлд одоо нөгөө энэ хэрэгдээ ажиллаж байгаа нөгөө цагдаагийн газрын биш юу гэх юм те тэд нар болохоор албан ёсоор яг орхсон баг магадлал мангар өндөртэй зохицуулсан болдог болохоор гэдэг би 18 онд сүлд тиймэрхүү мэдээ. Дахиад 60 оны 13 онд ч лөө бүр ингээд 2000 он гарсны дараа ингээд яваал 50 жилийн дараа хүртэл явж лээдэг. За баярлалаа бас гоё кино маань ерөөд бол ингээд дуусч байгаа. Тэгээд бас Look TV-д энэ кино маань тавигдсан байгаа. Тэгээд бас гоё кино
сонгосон байна тий. Маш гоё кино шүү. Та өөрсдөө үзэх хэрэгтэй. Тэ бараг үзэхгүй болох хоёул бүгдээ. Үгүй бас дунд гараагүй бас гоё хэсгүүд байгаа бас. Тэ дунд зөндөө болох гоё. Яг эхнээс нь үзээд суугаад тухтаа суугаад үзэх юм бол илүү бас илүү амттай шимттэй. Киноны нэг эсэг талын дүр гээд бас нэг гараад байгаа нэг залуу шүү нөгөө одоо Фиш үү? Биш ээ. ижил фиш залуу шүү. Тэр мөр залуу ерөөс агсан шүү. Сайн нэг хальт. Тэр залуу мат өсөд бас амар тийм эвгүй шүү. Чихүүц юм. Мухай. Нөхөн тарихчаа ингээд D-витамины дутагдaltaад ингээд дали алхахтай болоод ингээд ярмар алцаа гараад ирсэн. Тэгснэ л би чамайг алнаа. Зугаас тарихцгээд байгаа шүү тэр газар. За. Манай маш гой сайн төлөө. Шүү. Юу? Хоёул түн яасан шүү дээ нөгөө нэг киноны хэсэг донд нөгөө нэг чи түүнээс Монгол хүн байсан бол гээл те. Энэ чи ингээд нэг хувцаа тайлаад ингээд болгоч нэгдээс шүү дээ. Би тэгээ чамд ийм гоё даалгавар ч юм одоо ийм гоё чаленж маяг юм өгж авах юм болохоор ийм одоо стори бод зурдаг юм бэлтгэсэн байгаа. Тэгээд чи одоо манай нэг бот гэж золоо байгаа шүү дээ. Тэгээд үлдээд хаад үйлдэх хэсэг байгаа шүү дээ. Тэгээд энэ кинонд болохоор яг тийм манай залуугийн тэрс гарахгүй байгаа л та тэндээс буцаж буугаад очсон хэсэг байдгүй шүү дээ. Тэр хэсгийг гоё дүрслээ гоё зураад өгч тэгээ яг тэнд юу болсон бол тэ чиний төсөөлөө одоо чи нэг тэлэг аваад ингэж мэгж байгаа хэсэг тэднээсийг гоё зураад өгөл тэ. Бас сонирхолтой санагдаад байгаа байхгүй юу? Та 30 минут л чадах юм бол. Болоо цаг тусч бол асуудал хүрээ чам. Зөв энэ нэг хуудсан дээр зүгээр ингэ чи. Тэгээ нэг хуудсан дээр. Яг энэ би энэ тэлтэй нь хуудас толон дээр тэмдлээ ингэ зурдаг байхгүй юу? Би зөвхөн хүмүүс ойлгомжтой том цаасан дээр зураг авчихсан юм. Надаа нэг юм. За. Чи наанаа зурчих. Би ингэ зурчих. Яаж зурх? Би сторис сурах гэж штэ. За. Ингээд ингээд энэ цааснуудаа ингэ зураг аваач. Шидэж байгаа юм те. Шидэх гэж зогсож байгаа юм те. Тийм. Тэгээ энэ чинь бандаж тань үлдээч. Бандаж те. Хөхний толгой амслаа six pack-тай. Нэлээд back. Тэгээ ойлгож байгаа те. Тэрлээтэй. Тэгээ ингээ хамаг юм ингээ шидэх гээд нөгөөдөл нэгээд мөшөөлөлдсөн юм. Маа. Шидтэй. За. За одоо ихнээс нь чи их өөрөөр хэлбэл дараа нь юу хэлэх вэ? За ихнээс нь. За миний ихнээс дээшээ харж байгаа манай нөгөө мультиверс дотор биш ээ нөгөө талд юу гэж ингээ шоронгоо ингээ харж байгаа. Тэгээ дээдлээ цамцаа тайлж байгаа. Харагдаж байна уу? Харагдаж байна. Ийшээ харуулах уу? Ийшээ харуулах уу? Тийш нэ. Ийшээ юу? Алинд нь харах юм? Ийшээ. За ингээ 2 дугаар хэсэг дээр ингээ хувцаа тайлж байгаа. За хувцаа тайлж байна. Тэгээ энэ хэсэг ингээ жоохон уйтгахтай шотлолчвол медиум шотлохгүй. За тэгээ ингээд өмдөө талцаа. Тэгээ энэ дээр ингээд энэ жоохон юугаар харагдчих юм бэ? Энэ телегийн суулж авч байгаа шүү. За өмнөөс нь хурдан зурж байгаа харахгүй. Тэгээ гараараа телээс суулж авч байгаа close shot гэх. Тэгээд ингээ бүгдийг холбож аваа. Дээдлэлт нь ингээд medium shot. Доод талаас нь авч байгаа. Доод үзүүс. Тийм доод талаас нь. Тэгээд шидэж байгаа юм да. Гайхалтай. Гэхдээ ер нь бол байна шүү дээ. Иймхээ хэсэгт ингээд 6 хуваах шаардлагагүй 2 зураг. За миний болохоор ингээд манай ингээд зогсож байгаа. Тусламжгүйгээ зогсож байгаа. Ихэд болж байгаа холоос зураг ойлгомжтой. Ер нь storyboard ийм байх хэрэгтэй. Тэгээ байж байгаа. Ойлгомжтой байна. Камер жоохон зүүмдээд эхэлж байгаа. Манай жоохон чангаар үйлж эхэлж байгаа. Хайлтгээд. Тэгээ байж байгаа камер бас жоохон өшөө жоохон зүүмлэгдээд ирж байгаа юм. Өшөө чангаар эхэлж байгаа. Тэгээ ихэд биний дээгүү таллаж авч эхэлж байгаа. Дахиад ойлж байгаа. Маш чангаар. Тэгээ болж байгаа юм да. Яг ойлж байгаа шүү дээ. Хайш гэж гэдэг ойлцоо. Энэ ингэдэг байхгүй. Мэдлэг тусал нэмэр. Одоо чи энэ чинь холын шот байгаа шүү дээ. Эний зүүмтөр зүгээр ингэждэг байхгүй. Ингээд зүүмлж байгаа юм зорч. Энэ үдснээс ийшээ зүүмлнэ гэдэг санааг ингээд ингэж дөрөв зоох шаардлагагүй юм байна тий. Тэгээ одоо ингэдэж штэ камер одоо чи нэг сцен дээр ингэдэж штэ ингээд харалц даваар явжсэн чи манай ингээд гитээд камер ингээд дагаа ингээд хөдөлдөг штэ. Тэрийг чинь ингээд wide shot-оор нэг ингээд зурчин заяа. Тэгээд энэ талтан дөрвөлж, энэ талтан дөрвөлтөн зураад ийшээгээ камер ингэж хөдөлнө гэдэг юм. Одоо жишээ нь би энэ одоо миний дүрс байгаа штэ энэ одоо ингээд тулаад ирсэн байгаа штэ. Би одоо камер ийшээ явуулмаар байгаа байхгүй. Тэгэхээр ингэнэ гэсэн үг байж цааш. Одоо гоцмч та. Ингээд
Ингээд камер ийш. Сонирхолтой юм байна. Хажуу талаас камер орж ирээд хүн дээр чинь буунадаг ч юм уу. Бас зураглаач амиг бас оруулж өгөх юм техник оруулж өгч байгаа юм шүү дээ. Тэгээ уусаа нэг тийм. Хас зураг те. Стори баг те. Бас сонирхолтой байна те. За сайн. Да. За тэгээ төвшөө бас гоё кино сонгосон байна. Тэгээд энэ киног яагаад сонгох болов те? Юуны улмаас те бас энэ киног сонгож бас үзв те. Үзсэнтэй хаалцав. Тэслээ гоё хаалцсан шүү дээ. Яагаад? Яарч энэ киног сонгосон шалтгаан нэгт постэр нь угаасаа юм дээр үеийн киног мэдэгдүүлээ. Тэгээ дээрэс нь ингээд манай Клинт Иствуд ах яг ингээд хоёр юм ханны гол ингэцээд байхгүй. Тэгэхээр нэг тийм зөвүүн Клинт Иствуд чинь ингээд дээр үеийн ингээд ковбойтой гэнэ тэр ингээд зөвүүн ингээд клоу шот нотууд нь зөвүүн авдаг штэ. Тэр Клинт Иствуд байгаа бол ямар нэг кино гоё гэдэг нь тийм суудсан байгаа байхгүй надаа. Тэгээд судлаад үзсэн чи угаасаа бодит талаас сэтүүлсэн. Тэгээд дээрээс нь IMDb үнэлгээнд дайжгүйсэн. Тэгээд дээр нь Luke TV дээрээс нь би ингээд ухаж явж байгаа дараа үзэх дээр оруулсан байсан. Тэгээл энэ кино сонгосон. Би ямар ч энэ кино заавал амьдралдаа үзнэ гэж бодсон. Тэгээд айгүй гоё энд үзэж таарлаа. Тэгээд тэгж л сонгосон та. Эндээс өмнө үзсэн л дээ. Гэхдээ энэ зорилж үзсэн. Би бас ингэж хэлэх үү? Би бас энэ нэвтрүүлэг шинэ контент аваад байгаас бол ингэ үзэхгүй байсан баг. Эзэж үзэхгүй байсан ч магадгүй баг. Бас юм хоо нандин кино гэдэг чинь гоё кино үзээгүй хагцсан юм хуучны кино гэдэг чинь яг тийм киноны жагсаалтанд бол орсон. Миний хувьд бол тэгээд ихэд бол хэн нэгэн санал болгох ч юм дараа нэг юм гоё кино санал хуучны кино санал болгох юм бол энэ киног бол заавал ч юм санал болгож үзүүлнэ гэж бол хувьдаа бодож байгаа нилээн гоё сонирхолтой үйл явцтай тийм гоё кино. Гоё кино. Ер нь гоё кино. Нилээн гоё. Энэ өөртөө үзэл гоё. Люкэн төгийн 2 дахь дугаар ийхүү дуусч байна. Манай сувгийг subscribe хийгээрэй. Мэдээж таалагдсан бол лайк, шеэр, Comment. First гэдэг. тэгээд дараагийн дугаараас түр баяртай.